Сайн байцгаана уу үзэгчид ээ. Өнөөдөр хэдүүлээ Content Creator Toys Con гээд энэ тоглоомыг тоглох болно. Энэ болохоор 1.6К хүн тоглож байгаа. Тийм ч хүн тоглоогүй. Гэхдээ ерөнхийдөө бол миний тоглож байсан сонирхолтой тоглоом байгаа маа. Тэгээд 2025 оны 4 сарын 29-нд 2026 оны 1 сарын 26-нд гарсан ийм тоглоом байна. За, тоглож үзье. Одоо ямар хөө байгаа вэ гэдгээ харуулъя та бүхэнд. Энэ их удахгүй байхаа. Тэгээ зарим хүмүүс чинь бүр 6.8 сая subscribe-тэй. Зарим хүмүүс чинь бол алдаг юм байлээ. Би ми одоо юу юм бэ? Зүгээр нэг сүжэнэ 1 2 3 4 5 контентер off гээл гэж. Юу яадаг ч контентер. Ингээл сууж байхад л нэг цаг видео хийсэн биз дээ. Нэг цаг видео хийсэн зарагдсан биш үү? Оо, энэ юу юм? Улаан юм. За, энийг бол мэдэхгүй юм байна. Тэгээ хэдэн минут бичлэг хий 60 минут бичлэг хийдэг болсон байна. Их л төвөгтэй. 44 минут бичлэг хийдэг болсон. Дундаас нь авчлаа л та би. 2000. Тэгээ их үнэтэй болоод байна шүү. Ингээл юмаа сайжруулаад байхад үнэтэй үнэд гарч ирээд л байна л да. За, би өөрөө бас контент креатор гэхээс is immeasurable. Нэлээтэйгээр бас юмаа хийх хэрэгтэй. My disappointment Контент креатор хүмүүс чинь одоо ингээ юмаа хийдэг. Одоо энэ дээр болохоор 4431 subscribe-тай байна. Is immeasurable. Storage нь болохоор 61, record speed нь 260, minute per record нь 2 My disappointment 100 00, extra cash 180, upload speed is immeasurable. 230 байгаа юм байна. YouTuber гэж байна. Record speed нь 480, minute нь per нь record нь 300 00 байгаа юм байна. Энэ нь болохоор одоо ингээд My disappointment 34 61 гэд явж байна. Бүр удаан юм байж. My disappointment Хүнтэй болчих юм бол яг л сайн видео юм л дээ. Та Тэгээд би энийг яаж тэрэ тэгээ шууд мөнгө олоод тэрийг контент руугаа хүн гаргаж ирнэ тэрүүгээрээ. Нэг цаг хэдэн? Йоо, нэг цаг чи арай л их хөгш. Тий, ихээр зарагдахгүй л та. Оо, зүйтэй. Ингэвэл урамтай шүү дээ. 32 минут болсон. 921 921-ээр л зарагдсан юм уу? Ройтертэй. Энд 1000 байна. Байгальтай болчлоо. Дээшээ дахиад гарч болдог юм байна. Ерөнхийдөө бол иймэрдүү. Өмнө чинь бүр бүр жижигхэн байшинтай л байсан л дээ. Энэ том байшинтай болсон чинь хэтэрхий их мөнгө зарцуулах юм аа. Мөнгөний зардлага бол их гарч штэ. Сайн бичлэг хийгээд байгаарай хоёроо. Энэ хоёр ч ойлгохгүй л дээ. Бүү, 1 сая хүрсэн юм уу бүр? Галзуу. Энэ дээр 1 сая хүрсэн шүү дээ бүр. Ямар хүмүүс үзэж байгаа гэдгийг нь яаж харах вэ? Upload гинэ. Дээшээ гарах хэрэгтэй. Энэ алийг заагаад байгаа юу заагаад байгаа? Content creator гэж байгаа шүү дээ. А одоо энийг авах юм тий. Үгүй. Байж. Би одоо энэ хоёроос юм аваад заръя. 52 минутын 1 сая хүрсэн sub. Тэгээд 33 минут 109-оор зарагдсан. 1.9 к-гаар 101 ш. За. Сүжэнэ. Record Studio. 500-аар зарагдчих юм уу те? Зур бүр 20 минут нь бүр илүү яж шиг 600-аар пицца. Энэ чинь зүгээр пицца л хийсэн биз дээ. Хогийн. Энэ ч бас л хүмүүсийн хийсэн юмнуудыг харах шиг явж. Roblox бол манай нүдэ өдөржин компьютерний хажууд сууж. Хөө би бараг компьютер дээр юм хийгээд нүүр харагдав. Компьютер дээр толгойгоо өвдөлтөд юу хийдэг ч байна. 60 сая 7.7 сая сая 6 сая хийсэн мэт дээ. Яа тийм аймар болчих вэ? Аймар маш тий. Йоо, LeBron 250 минут бүр 250. Пүү, энэ хардаа энэ ямар гоё юм. 2 сая. Йоо, YouTube бичлэгээ upload хийгээл. Өөрөө бичлэгээ ингэ хийгээл сууж байдаг гай байна. Би нэг нь авч болохгүй байна. Та нартай танилцсандаа таатай байна. За. Бид нар бас аймар гайуд байна. Зүгээр юм хийж байхад нь гээл sub нэг болж байгаа шүү дээ. Миний sub бол нэмэгдэж л байна л да. Дөнгөж 1 сая sub тай. Одоо ингээд нэг цаг нэг цаг гэхээр чи хэдээр зарагдах вэ? Ихээр зарагдвал их сайн л байна л да. Тэгээд яг харж байгаа зүгээр YouTube контент гэдгийг авъя. Пицца миццан жоохон тог шиг юм авмаар гэнэ. Саяных нь бол арай үнэтэй зарагдлаа л да. Blow дээшээ гарч байгаад гоё гоё юм авъя. Ауро. Энэ чэнэс гоё юм авал. Видео. Энд ингээд видео хийх юм байна. YouTuber гэж байна. Болж штэ. Тэгэхээр хэдий цуглуулна гэсэн үг юм. 15 10. Ямар үнэтэй юм те. Үнэтэй л цуглуулах юм байна л да. Guys. Тэг хэдийг хийж байгаа юм. Дөнгөж 27 минут юм уу? Удаан. Before энэ before after sub нь 825 220. Тийм байна тийм. Байж. Чинээс юм аа энэ юу вэ? Ингээд ингээд 42 1 цаг 8 минутын бичлэг хэдээр зарагдана үзье. 2К-гаар арай сугуу. 2.5К үүсэх нь илүү байна л да. Бага нь ямар ч илүү байна. Бага минут нь бол ямар ч илүү юм байна өө. 7000-аар дээшээ гарч 10,000-аар байдгийг л авъя л да. Үгүй ээ 8000-аар байдгийг л авчия л да. Одоо энд 8000 байгаа шүү дээ бүр гээд энийг юм болов. Муртаж авъя заяа. Сайжруулж байгаад авъя. 32 минутын хэд дээр зарагдах юм? 900-аар 15 минутын 912 мөн 9 9710. Йоо, манай хүн өөрчлөгдсөн. Аймар сайн болчлоо. Гай. Ээж энийг ингээд сайн уншуулж байгаад дээшээ гарч хэдүүлээ шалгацгаая. Дээшээ гарч шалгацгаая. Энэ ингээ бас контент хийж болох юм. Яадаг контент хийх юм? Юу ямар эвгүй контент вэ? Hello there. Нэг тийшээ харснаа hello. За. Well, энэ жоохон эвгүй контент юм. Тэг хоол идэх, зураг зурдаг, багаж хэрэгсэл хийдэг юу яа юм. Тин тин тин. Йоо, энэ чинь гоё контент юм шиг хараа. Ээж. Чиний ингэ гараа. Юм аав. За. Энэ чинээс та бүхэн юу болж байна? Оо, сайн. Энэ хоёр ч их сайн ажиллаж штэ. 1 минут. Би дээрээс нэг 6 минутын бичлэг болоод ирлээ. Нэг кахар зарагдчихлаа гэж юу? Friend video болж штэ. 3.7 кагаар 5000 болсон юм. Йоо, энэ хэн бэ? 19 сая sub тай хүн байна. Хай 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 хай. Оо, байж. Хай. Хай. Байж та. Хай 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 хай. Жимо гэнэ. Гэхдээ яасан хурдан хөдөлгөөн тийм дээ. Boulder. Би дээшээ гарч харж үзье л да. Fuller. Ийм өндөр давхартай юм уу? Аа, ингээ гараад ирчих юм, өндөр давхар. LeBron байна. Миний хотын хэзээ ийм болох юм болоо. Энэ тоглоомыг тоглоод би орой гэл. Йоо, юунд нь ороод ирэв? Хаа юу яадаг газар ороод ирэв? Аймар газар ороод ирэв. Хүмүүс юм ингээл контент хийгээл хэн бэ энэ өдөө? Миний танихгүй юм болж. Make your career a journey, not just job. Юу гэсэн ч үг. Ийшээ гарч болохгүй мэн. Ийшээ гарч. Би юу бол гарч болохгүй мэн. Мартаж 1 2 л гарч болох юм байна. За. Хэдүүлээ өөрсдийнхөө юмыг барьцгаая. Явж. Аа, sub нэмэгдээд штэ. Sub нэмэгдэнэ гэдэг чинь учиртай байхгүй. Энэ хоёр ч юм өөр ажлаа хурдан хийж ах шинэ. Тэ нэгээ тавиад хэдээр зарагдана, ихээр зарагдсан. Өө, ямар багаар зарагдсан. Нэг цагийн бичлэг бол нэг арай бас гайгүй. Дөрвтэй л болж байна. Цэнхэр хувцастай хүн гараад ирлээ. За. Тэгээд энэ хүрээд бичлэгээ өндөрлөе дөө. Вэж би доошо бууж байгаа бичлэгээ өндөрлөнө. Тий. Энээс цааш энэ яг энэ хавьд ингэж байгаа л жоохон холоо гарч байгаад бүр гарч байгаад ингэвэл бүр гоё юм шиг. Тэр ёстой гоё харагдсан юм байна. Над чи дөрвөлж. Дээр нь sub нь хараг YouTube гэдэг юм нар. За. Энэ хүрээнд бичлэг ингээд өндөрлж байна. Дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай үзэн штэ. Хэрвээ энэ бичлэгийг part 2-ыг хийхийг хүсвэл коммент хэсэг дээр part 2 гэж бичээрэй. Дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай үзэгчид ээ.